Дадгалын тухай хуулиндаа дадгалын үйлчилгээ сайн дурын үндсэн дээр хийгднэ гэж заасан байдаг. Харин сүүлийн үед орон сууцны дадгал гэж сар бүр иргэдээс 1,000-1,500 төгрөгийг байрны төлбөр дээр нэмж хураадаг болсон нь хууль зөрчсөн үйлдэл гэдгийг шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас мэдээлж ирсэн юм. За гэрээ хийгээгүй атлаа хүчээр дадгалын мөнгө хурааж байна гэсэн 80 гаруй иргэний гомдол тус газарт ирсэн байдаг. Ихэвчлэн орон сууцны конторууд оршин суугчдын өмнөөс дадгалын байгууллагатай гэрээ хийж сар бүр 1,000-1,500 төгрөгийг хурааж байсан нь шалгалтаар илэрчээ. Сайн дурын үндсэн дээр хийгддэг даатгалын үйлчилгээнд айл өрх болгоныг хүчээр хамруулж мөнгө хурааж байгаа нь хууль бус үйлдэл гэж хэрэглэгчийн эрхийг хамгаалдаг байгууллага үзэж байна. Сарлан аваадаг 1,000 төгрөг маань одоо таны яг юуг даатгаж байна? Орон сууцны ашиглалт одоо энэ пас тийм ээ цахилгаан чинь даатгаад байгаа юм уу? Байрыг чинь даатгаад байгаа юм уу? Эсвэл таны ий төгслийг даатгаад байгаа юм уу? Нийт бүгд нь даатгаад байгаа юм тийм ээ? Гэж бодлохоор 1,000 төгрөг 1,500 төгрөгийн та ий төгрөнгөтэй даатгуулах тийм ээ гэдэг. Зөв машин чинь одоо юу гэдэг 25,000 даатгаад шүү дээ. Тэгэхээр энэ даатгалын зориулалт маань яг жинхэнэ одоо нөгөө үүргэн хаалтан тодорхойгүй. Даатгуулна гэдэг нь сайн дураараа хийх ёстой ажил байдаг. Тухайн хүн даатгуул бол даатгуулна. За хэрвээ даатгуулах шаардлагагүй бол бас даатгуулахгүй ч байж болно. За манай улсад бол харин албан журмын ганц даатгал байдаг нь жолоочийн хариуцлагын даатгал байдаг. Даатгалын үйлчилгээний нэг төрөл болсон энэ даатгалын ач холбогдлыг жолооч нар бол амдахгүй. За харин орон сууцны даатгал нэрлэлээр оршин суугчдаа сар бүр авдаг болоод удаж байгаа. Даатгалын 1,000-1,500 төгрөг орон сууцнд нь эрсдэл үүссэн тохиолдолд өгөөч хэсгийг хархуулдаж байгаа юм. Контор цөөхүүд оршин суугчдын өмнөөс даатгалын байгууллагатай гэрээ байгуулах эрсдэл чадамж байхгүй атлаа ийм үйлдэл хийсэрэн эцэст нь байр орон сууц галд чатаж усан давцсан цаг даатгалын мөнгөө сарвалган төрж ирсэн оршин суугчдын гомдлыг барагдуулахад яаж оролцох нь ойрын өдрүүдээс бас харагдах байхаа. Даатгалын тухай хууль эрхчлөөд орон сууцны контор цөөхүүд маань одоо даатгалын компаниудад таний өмнөөс төлөж гэрээ гэдэг тийм хууль зүйн эрх зүйн ямарч үндэс байхгүй. Тийм хуульчсан хуульч байдгүй. Тэгэхээр энэ дээр одоо юу гэдэг хэрэглэгчтэй гэрээ байгуулж таньд мөнгө өгч байгаа чинь таны эрхийг зөрчөөд байна гэдэг асуулахгүй. Тэгээд яг энэ талаар манайх одоо орон сууцны конторууд дээр шалгалт хийж байна.